Эсвэл зарим хүмүүс одоо амархан уурлаад идэг. Уцаартай ууртай хүмүүс байдаг. За зарим хүмүүс бол anxiety буюу сэтгэл түгших. Сэтгэлийн түгшүүртэй. Гар хөлийнх нь алга нөлрөөд шөнө хард тард зэрэг идэг ч юм. За магадгүй зарим хүмүүс бол депресс, стресст орж байна. Энэ бүх зүйл бол далд хумсраас хамаарч бий болж байгаа. Тийм учраас далд хумсраа танина гэдэг энэ процесс, энэ хүлээн зөвшөөрнө гэдэг процесс л айгүй чухал байхгүй. Тэгвэл хүмүүс энийгээ мэдлгүйгээр архинд ордог. Дамхинд ордог. За магадгүй одоо мансууруулах бодисонд донтдог. Тэгдэг ч одоо залуу айгүй амжилттай pop star харт дамхинд ороод тэгээд дооц итрүүлээд нас орчлаа гэх тийм зөндөө гардаг. Тэр хүнд мөнгө байна. Алдар нэр байна. Дэлхийн хэмжээнд одоо хүн юу хүсдэг те алдар нэр хүсдэг байх магадгүй хүлээн зөвшөөрөхийг хүсдэг. Гоё сайхан дуу хоолой байна. Урлагийн авсан. Тэгсэн яагаад одоо хард тамхи хэтрүүлж хэрэглээд одоо Америкт бол одоо тэгэл жилдээ л баг нэг том урлагийн хот ингээд хард тамхи хэтрүүлж хэрэглээ нас орж идэг. Энэ ерөөсөө юг харуулж байгаа юм бидний боловсрал гэж яриад байгаа. Нөгөө номны боловсрал одоо сургууль бакалаврын зэрэг авсан, магистрийн зэрэг авсан. Эннээс илүү чухал боловсрал бидэрт хэрэгтэй. Даалт тухамсар бидний энэ эерэг болон сөрөг зан авирт нөлөөлж байна. Тэгэхээр энийг таньж мэдъя.